хүнийг хараад доромжлохосоо мөн өөрснийхөө амьдралыг нэг хараад үз би хин юм бэ гэж. Бүх мурууг бүх хүнийг дандаа хүнлүү чиглүүлдэг. Тэрнээс эннээс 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 болсон. Тэрнээс миний амьдрал гайгүй байх ус. Чи эхэлж өөрийгөө бод. Би хин юм бэ гэж. Би энэ амьдралын төлөө юу хийсэн те? Эхлээ чи өөрлөгөө бүх хүнийг бодоод үз. Дараа нь өөрөө л рүү нь ялцаа. Бүх буруу чамд л байгаа шүү. Шалж угаач чадахгүй тийм нөхцөл байгаа шүү. Санаа нэгж явцсан тийм болж игүүл нэг ланд аваад унчих санаатай ихтэйгүр шүү дээ. Дөрөв хаалгатай хөргөж аваад тавьчих санаатай тийм. Өөх даварна болж игүүл одоо нэг хаавсан дараа сууч. Юу ч чадахгүй ямар ч чадваргүй хариуцлахгүй нөхөр үйжээч. Тэр хүсэл шунал нь ингээд бүр дийлцсэн. Аа юм голоол ингээд юм голоол нэг л бидээс амтангууд. Тэг ийм болгосон байхгүй энэ манай энэ төр засаг битээ ажил хий. Чамдуултай мөнгө өгнө. Одоо толгоон тарааж, хүнсний толгоон тарааж. Эргүй, эргүй чи үлс зөхнө гэж байхгүй. Махсуу, гурил буда ойрын хүнсний ногоон шин толгооныг би чамд өгч тээ. За анга олон хөвгтс өө цц мөнгөний үгүй. Тэг итг. Одоо ингэ өө чи банкнаас зөөл авцсан уу? Өө за цц. За цц. Бид нар төлч. Бид нар гэдэг нь ажил хийгээ татвараа төрдөг бидний мөнгийг л аваачаад өгж байгаа шті энэ улс төрчид чинь. Бид тэгвэл хулгай хийгээгүй дотоороо устдаа төлөөд үнэнчээр явсны хохив те. Одоо хох гэж шүү дээ. Хогч нь чамаг заяач нь дээ гэж хэн дотоороо төлө гэсэн. Хэн үнэнчээр яв гэсэн. Хэн зээл авахгүй амьдралаа нэг зөв амьдраад чи болгоод дээ гэсэн. Хогч нь. А энэ 100 мянган хүн зээл автсан. Эдгэр өдгөл амьдсан нөхдүүд баг. Тэгэд эдгэрийн зээлийг та нарын мөнгнөөс бид нар төлнө. Энэ 200 жил манжийн дарлалд байхад манж монголчуудыг яаж устгасан? Ерсөл тий хий ерс манж өөрөө тэр бодлогодо хятадуудад молигдуулаад өөрснөө манж гэдэг тэр том династи импери гүрэн өөрөө сүнэд устдаад алга болсон. Одоо дэлхийд тэр манж гэдэг нэг цөөхөн хитгэн үнэл байна. Тэр аймаар том импери. Яасан энэ аргыг л хятадууд хэрэгэлцсэн. Маш зүв арга. Манч хүн ажил хийгээд хэрэггүй. Манч хүн зүгээр л сууж байх те. Манч таа бол тэнгэрийн өксөттэй мундаг хүн манч хэрэггүй. Тэгсээ гад өнөөдөр нь зүгээр хүн харахад хүн юу чих амьдрах чадвар байхгүй тийм хүн сүргэл болсон.